Эр хүний жаргал хаан гэдэг вэ? Эчэл. Хааны. Гэртээ. Үгүй ээ. Орондоо. Дамгт өгөөснээр хараацан сүлийг хин хоёр цада болгосон гэдэг вэ? Чингис. Юм болгонд яхара Чингисүүд их хар. Ам дөрөхтэй алтан шунгууд мэд амнаас гарахтаа алтан бар мэд гэж юу хэлж байна? Тэмчи. Ямар гоо боосгүй гэдэг вэ? Йоо. Дарга биш өдөрдөг чинь урдлаа. 1921 оны ардын хувьсгалт тэмцэл сайн дураараа оролцсон хүмүүсийг хэн гэж нэрлэдэг байсан бэ? Тараад. Багаад. 17-р зууны үед Монгол улсын баруун хэсэгт төсөрж мандсан Ойрд Монгол улсын нэр Ирак. Үндэнгүй хүн номын газар гутам шиг, үргүй хүн өхийн цагт гутам шиг, өхөргүй хүн хидээд гутам шиг гэдэг вэ? Мэдэж байна. За хэдэрэ. Нууц төвчөнд тэмдэглэсэн байдаг энэ талаар тэр бол өвөл эзний цагаар юм аа. Биеийн хүндлийн нэр цогц. Богийн хуучин ивэр унсны дараа шинээр ургасан иврийг юу гэж нэрлэдэг вэ? Шинэ ивэр. Нэрмэл архийг дахин нэрснийг юу гэх үү? Спирт. Эрмитаж аль хотод байдаг вэ? Эстрэ. Хот дээр. Онстр. Уга тат дээр. Никарагуа. Монгол төрийн сүүлчийн хатан. Хелато. Аонго хатан. Солом өгчөө. Монголын анхны сансрын нисэжтэй хамт ниссэн орчин сансрын нисэж. Гагарин. Гар. За та бүхэн хамт төсөө. Ясуу. Яндаж бошгүй дадаа шиг яасан баян нутг вэ? Ямар их хөв заяагаар бид нар эзэн болж төрвөө гэж тэн шүтгэсэн бэ? Өгөөд ам. Харда. 1921 онд бүх зэргийн жанжин Сүхбаатар байсан бол харин цэргийн яамны тэргүүн цай тийм байсан бэ? Хитэн бол. 2008 оны Бээжингийн олимпиад айдаа тутулах вэ? Мистер. Цан. Мистер. Тот дээрээ. Кампуч.